Завхан баялаг Organics нэрийн барааны дэлгүүр Улаанбаатар хотод нээгдлээ. 80 жилийн баялаг түүхтэй тус компани дэлгүүр нь завхан нутгийнхаа онгон байгальд ургасан жимс жимсгэнээр 100% байгалийн гаралтай өтгөрүүлсэн шүлс, завхны сармай дээлд солонго, баялаг шоколад, чацарган, анс, нэрс, үхрийн нүд, жимсний чанамал, төрөл бүрийн жимсний ундаанууд, нуурын давс, таны эрч хүчийг сэргээх витамин, завхны отгон тэнгэр брендийн эдээний дээж дарс гээд та бүхний дотно танил бүтээгдэхүүн худалдаалдагаас гадна та бидний сайн мэдэх Lakewood брендийн бүтээгдэхүүнээс авах боломжтой. Мөн охид бүсгүйчүүдийн сүүлийн үеийн хэрэгцээ болж байгаа чиа үр байгааг дуулгахад таатай байна. Эрхэм үйлчлүүлэгч та бүхэн Баялаг органик дэлгүүрээр үйлчлүүлэн шинэхэн жимсний смути амтархан уухаас гадна Европын шинэхэн жимснүүдийг хямд үнээр авах боломжтой. Түр түмний үнэлэмж уриатай Завхан баялаг компанийн нэрийн барааны дэлгүүрээр таныг зочлохыг урьж байна. Таныг тав тухтай орчин найрсаг үйлчилгээ хүлээж байна. Манай хаяг үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн хойно Parkside Center-ийн нэг давхарт Баялаг органик нэрийн дэлгүүр байрлаж байна. Харилцах утасны дугаар 99 08 04 25 99 08 56 46.